Э bro. Ус өргөөд ирж байхад өөдөөс хараа инээгээд байгаа 91 нь авал та. За, яасан мундаг бороо вэ? Ороод ир миний бороо. Оруулаад тавьж. Оо. Миний bro ч аймар гэрээ цэвэрлэсэн байна шүү дээ. Тэгсэн шүү. Аймар шүү дээ. Ингээд цэвэрлэмээр шүү дээ. Надаар илүүлэхгүй тийм биз. Хувцснуудаа угаагаад тавьсан. Аа! Bro гийнхаа цайныгаа зөндөг угаагаад тавьсан. Жоохон дутуу угаасан мэн үгүй юу? А юу гэж? Дутуу угаасан юм шүү. Сайн угаад шүү дээ. Сайн угаасан уу? За, миний бороо наашаа суугаад. Үгүй, бороо сууя. Зэлгээ юм уу? Бороо. Одоо ингээ ажилдаа явлаа заяа. Халуун саван дотор цай чанаа тавьчихсан байгаа. Зурагтын чинь асаалтаа хийж юм мэдүү. Тэгээ би ингээ би ядраагаад ингээ яваад байгаарай бороо. Тэгээ би ажил хийхгүй араас ингээд залгаад ингээ байлаа болох дугаар мэдүү. Хоёулаа чи нэг үе штэ бороо. Бороо. Бороо арай л их загнаад байгаа юм биш үү? Тийм шүү гүм үү. За. За хийж. Би тэгээд энэ нүүр яваад тэгээ өөрийгөө ядраагаад байгаарай заяа. Миний хөө ер нь энэ жил нэг сургууль соёлын бараа харна байгаа. Юм бодно байгаа. Үгүй сургуулиар яах гэдэг юм бэ? Би сургууль сурчвал таны нэмжлэгийн зардал мөнгө төгрөг чинь болох юм. Тэгээ хажуугаар миний сургалтын төлбөр идэж уух, өмсөх зүүх гээл зардал нь талий шүү дээ. Сураад нас оройтохгүй шүү дээ. Хүн эрхчлээс бас бодсон байгаа заяа. Эрхчлээс хүн яг сурна заяа гэж ойлгосон. За бороо нь явлаа шүү. Гомдоод байгаа юм да бороо. Юу дээ бороо. Аа, болоо л та. За нэг үнсч. Үнсүүлээч. Чи өөрөө гарч Үү, за. Сайн ээжээ. Сайн уу сайн. Яас эрт тарц. Сайн эрт тарчлаа. Миний аргиас гоё хувцас өмсөд. Яах гэж? Хурдлаа. Ой ээж. Охин сая Билгүүний сургуульд бүртгүүлчихлээ. Ээ Юу яриад минь юу? Хүн сургууль мургуулаар яах Сайн юм бэ? Би одоо наач ажилтай явчихсан ажилтай. Хоёулаа ярьж тохироо үстий. Юу яриад байгаа юм чи? Ой ээж та миний хөө юу ч гэсэн очиж уулзчаа тэр миний хөө яв. Миний хөө хоёр хөө яваад. За харин юу. Гэс явъя. Гэс гоё хувцас өмсөд. Юу юм? Яваад. За ээж. За шууд явъя явъя. Хааш юу? За баяртай ээж. Би энэ бороод байгаа чинь гараа ирээд. За явъя явъя. Аа? Харин явъя. За амжилт миний хоёр хөө. Үгүй харин яагаад ингэж яарад байгаа юм? Байж чи яаш оочроо. Чи Болооч. Чи Очроо орлоо. Чи на дайраа орчлоо шүү дээ чи. Ойлоо ойлоо. Сайн уу хаа. Сайн байна. Сайн байна. Хой, юу хой? Энэ би нөө ээж дээр 700 авсан би нөө улсын тэргүүний сурагч яхаа. Би яах вэ? 700 тэгвэл ахын дүү юу ааш тэ? Үнэгүй сурна штэ чи. Үнэгүй 700 авсан юм уу? 700 авсан. Үнэгүй сурах юм уу? Тэгнэ. Аа, за. Хой, юу би нөө уул уурхайн мэргэжлээр сурах гээд байгаа юм аа. Уул уурхайн чиглэлээр сурах гээд байгаа юм аа. Уул уурхай чи манайх мэргэжил дундаа ахын дүү юу? А тэргүүлэх зэргийн мэргэжил одоо явчихж байгаа. Тэгээд наадах чи бас үнэгүй сурнаа. Юу double үнэгүй болчих юм бэ? Ажил яах гэдэг юм бэ? Бараа чи ой. Юу юм бэ? Би хоёр удаа үнэгүй сурч. За. Бүртгүүлж яхахыг ялж байгаа. Би яах вэ? Чи яасан? Би нөгөө нэг дөнгөж босоод авсад байж та. Тий. Ингээд чи цаашаа. Шинэ хэсэгч нар болгон бүгдээрээ 30% хөнгөлөлттэй гээч. Байж л та хэсэгч болгон 30% хөнгөлөлттэй гэж байна. Байж л та. Байж л та. Аа энэ 100% гэж би яагаад ганцаараа 30% болох юм. Ээ 30 чи юу? Чи урлаг спортын авьяас байна уу? Улсад үзэн сайн. Байна. Урлаг спортын авьяас нөө юу шүлгийн тэмцээн дээр тэргүүн байр эзэлж улсад. Тэгвэл дахиад 100%. Би ахаа нөгөө аймагта Аймаг чи орохгүй шүү дээ. Аймаг Би үнэгүй сурах юм байл. За бигээс бүртгүүлчих. За та хоёр тэгээ оочроор ороод. Ой хаа одоо би найзлаа. За окей. Аа би ер нь ойлгочлоо. Ойлгочлоо. Тий. А би нөгөө нэг улсын математик олимпиадын дөрвөн удаагийн аварга байхгүй юу? Тэгэхээр 100% үнэгүй юм биш үү? Дөрөв. Тэгвэл ахын 100% үнэгүй. Үгүй шууд бүртгүүлчих. Тэгээ. За маа энэ анкета бөглөчих. За. Бичиг баримт. За окей. За ямар мэргэжлээр сурах лээ? Барилгын инженер. А? Барилгын инженер. Барилгын инженер. Тий. Барилгын инженер чи ахын дахиад юу мэргэжлүүд дундаа тэргүүлэх зэрэг гээд дахиад үнэгүй ахын дүү. За юу. Тийм үү? Аа. Үгүй тэгээ хаа би нүүн элсэлтийн ерөнхий шалгалт шүү дээ. За. 5 хичээлээр өгсөн. За. Дөрөв дээр нь би 550-аас дээш оноо авсан. Дөрвөн хичээл 500 ээш дээр үү? Тий. Тэгвэл ахын дүү бүх шаардлага гаргаж 100 үнэгүй сурнаа 4 жил. Мә суралцах эрхийг бичиж заа. Баярлалаа. Мә. Энэ юу юм хаа? Наад чи ахын дүү элсэгч болгондоо манай Android таблет бэлэглэж байгаа заа. Үнэгүй. Наа чи юу юм? Наа чи юу? Аха наа чи юу? Ахаа цаашаа зарал энэ шинэ эзэгч болгонд юу Android таблет бэлэглэж байгаа юм байна. А энэ шинэ эзэгч болгонд Android таблетаас өгч байгаа юм байна шүү. Тийм байна шүү. Би ахаа гурвыг авна гэсэн үг үү? Гурван удаа 100. Нэг хүнд А нэг юм уу? Эзэгч болгонд нэг Минийхийг үлдээгээрэй. Хүмүүс нөгөө хангалттай хүн болгонд хүрнэ, тэгээ цаашаа. За сургуультайгаа тань. Шууд танилцчих ороод. За дараагийн хүн ороорой. Чи очроо. Уусаагүй шүү дээ, ядаргаатай юм бэ. Одоо би дөрвөж орно шүү. Би орно шүү. Үгс би орд юм байгаа шүү дээ. За. Тэгэл манай хоёр маань яач вэ? Ээж! Та цааш сонин юм болоод байна ээж. Өө. За. За юу болов миний хөө? Сонин ихтэй. Хүн сургуульд очлоо. За ашгүй дээ миний бороо. Аа, бороо аймар байгаа үстэй. Баярлахгүй юм уу? Үндэсний техникийн их сургууль. Хөөх яасан бэ? Инженер анги. Хүн мундаг инженер болно. За ёстой нэг мундаг инженер бороотой болох Тийм таны та ийм бороо төрүүлсэн штэ. Тийм бэ, тийм бэ. Пүү! Миний бороо гурилтай шил хийсэн юм уу? Тийм. Хэлээд байх чинь. Хоол мол хийх битгий өөрийгөө зовоогоод гэж хэлээ үстэй. Одоо яах вэ? Сэтгэл шингэсэн хоолыг идэ да. Тэ бро? Яа. Мундаг бороо шин миний хөө. Юу хийж? Одоо сургууль соёлд орох гэж юм чинь төлбөр сургалтын төлбөр энэ тэр мөнгө төгрөг хэрэг болно. Ээж нь нэг жил нэмэр боллоо. Үгүй ээж. Миний чинь танд аав бэлэглэжсэн биз дээ. Боломж тийм л дээ. Яг уу. Үгүй миний бороо яагаад байгаа юм бэ? Хүн энэ сургууль 100 үнэгүй тэтгэлийн сургаар болсон шүү дээ бороо. Үүе тийм үү. Тийм Ямар шүү дээ. буянтай сургууль вэ миний хөө. Хүн нөгөө нэг урлаг спортын авьяас тэгээд нөгөө нэг улсын хэд хэдэн олимпиад түнд хүрэлцэн шүү дээ. Тэр маар аймар хэрэг боллоо. Тэгээ 100% үнэгүй тэтгэлгээр сургаар болсон байхгүй бороо. Мундаг бороотой юм Тийм шүү дээ бороо. Өө зөө. Мундаг байгаа үстэй. Мундаг бороо шүү. Мундаг шүү дээ бороо. Энэ мундаг бороогоо өмсөхгүй юм уу? Би очиж өмсөх үү? За би өмсөлгүү. Аа? За би одоо өмсүүлэхэд хөөрхөн шүү дээ миний. За хоолоо идэж. За. Энийг аваад ирсэн заа. Хоолныхоо дараа цаглаа уушаа миний бороо мэдүү? За. Цагаар нэг уугаараа битгий тэгээд цагаа алдаж уугаад.